За ингээд сайн байцгаана уу хэрхэн хүндэт үзэгчтэй ингээд Мэгли нэр гэдэг төрлөөр өнөөдрийн бичлэгээр хідүүлээ юу хийх гэж байна бэ гэхэлэр дахин нэг гой тоглоомтой иргэн ирлээд цаа тэлэр энэ хүү тоглоомын нэр нь болохоор юу вэ гэхэлэр Who's your daddy гэх буюу хин чиний аав бэ гэсэн тоглоом байгаа даа тэлэр энэ нь болохоор их тренд болж байгаа тоглоом за тэгээд энэ тоглоомын дүрмийн та бүхэндээ тайлбарлая одоо хоёр хүн тоглох хэвээр нийт за тэгээд нэг нь хүүхд толоод нэг нь аа болох хэвээр байгаа. Хүүхд нь өөрийнхөө амийг одоо хорлох гэж үзэн янз бүрийн хоттой бодис идэх за тэгээд пейж мечэнд орох өөрийгөө живүүлж алах малах гэх мэт одоо өөрийгөө бүр гэмтээгээд бүр алах зоригтой харин аав нь түүнийгээ сэргэлээд хүүгээ аврах хэвээр тоглоом байгаа. Тоглоом руугаа орцгоо. За тэгэхээр надтай хамт аавын дүр тоглох PVP sword байна. Зас тэгээ шүү тоглоом руугаа орцгоо. За тэгэхээр бид нар тоглоомдо орсон байна. За тэгэхээр би болохоор хүүхд төр толсон байна л та. PPSR дабл гэсүг. Тэгэхээр grab bill гэд нэг юм авчлаа. PPSR одоо аа бага би зүгээр өөрийнхөө өрөөнд байна. Миний өрөөг сонирхцгоё. Миний өрөөнд манай ор байна. Манай миний тоглоом гэдэг энэ тоглоомын хэсэгт нэгч тоглоом байдаггүй. Тэрара аа нэгч тоглоом авч өгдөггүй надаа. Оо битний аа тэмрэлттэй чи бичлэг алаад байдаг ш. Oh my god. За тэгэхээр яа та өөрийнхөө амийг хорлох хэрэгтэй байгаа тэгээ. PPSR наман гаврын. За PPSR наман бити тэмрэрээ. Хөөе дандаа тэмрээд захаар чи тэнэг ш. Оо PPSR. PPSR нь болохоор я сооч байгааг нь харта. Оо би ухцаа. Йоо за тэгэхээр энэ болохоор нүдний шилтэн малгайтай харагдчихвэн. За тэгээд тэн зурагт байна. Өчид төр зурагтай ийгэ дараад унтраач хийч. Унтраач плиз. За чи камер ажиллаад штэ чи. Унтраач чи чи. Миний бүр энэ дунгаж байгаа онгол бүр PPS орд сонсогдож байна. Би сав уусан, саван ууцсан. Плиж ууцсан. Амир ол юм ууцсан. Яа. Аа, но фиэтэн гэж сав уухлаар одоо ингээ би ингээ бүр амар хордоод одоо ингэж харагдаж байгаа. Чи одоо галтгоор ороод надад жимс өгөөч ёо. Галтгоо. Галтгоо найс би чам цааж өг бүр хүүхдэн цааж өгдөг ш. Аа, би чам цааж өг ёо. На хаалгаа нэ. Баг хайчлаа чи. No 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 no. Банана No, одоо ингэ дайм нэгсэж гинөө. No, why bully me dad? За би ч юм нэг ус галтгаа. На төгч төгч. Oh my god, why bully? Зөв бүр ингэ тэрээ наа бүр дандаа доош харуул тэрдэг байгаа. Их одоо буруу хүмүүжлээ хүмүүцсэн байгаа мэл та би одоо. За энэ болохоор нэг гоё юм байна. Энд дагаар сэрээ байна шүү дээ, сэрээ. Оо чи наа яагаад тэрээд байгаа юм бэ? Ясис Сэрэв штэ. Эний авраг авах. Оо яа. Явар дүрсгөө. Оо. Дитё. Аваад дүрчөө. Йоо. За баяртай би аа би үхлэнэ аа баяртай. Оо но! Надад дахиад жимс өчлөө, надад дахиад эмжилчлээ. Ээж нь болохоор төмөн цагт ирнэ. Oh my god, на боолаа please. Би яах вэ? Би тэнд амлын аава би амлын би яах вэ? Oh no. Яа, ой бүли. No! Сай би бисэрчлээ. Аавнаа. Химэ аавнаа. За одоо би аа болсон. Хэ бой.
PVP сураад. Энэ малгайтай байна, нүдний шилтэй байна энэ. Ой юу бол энэ? Эч ийш ороо авь дөө. Ой PVP сар чи энийг хараа, наш энийг хараа. Чиний гараа. Энэ ара энэ сандлаар ингээ авираад тийшээ гараад ийшээ нэг юм condition байгааз enter air vent гэд. Иш орооч ээ. Хөө хайч чи. Хөө яа. Йоо алдах төглөө ёо my god. Хойлын галтгаа орноо. Тийм байхгүй шүү. Би чамаг шарнаа. Натра руу орчих. Орчих. Хөө орчих. Пич руу орчих. Эцэг угаад штэ заварсан юм. Хөө чи бууач ээ юу вэ? Би уурга. Оо хачу. Хачу хачу. Орчихно. Хөө чи миний гарт л байгаад штэ. Глишлэгдсэн. Чам юу пейч рүү инэ. Oh my god, PVP сорт хийж чадахгүй байна. Oh my god. Чам юу гадаа авч гарна салхилын юм дөө. Үчи. Хөө амин багцаад шүү дээ. Юу вэ? No, no, no. Ма ээ буцаа гисцэн. Үгүй. Хе хе бай. PVP сорт таг хаарж байгаа. No. No. Я суугаарай, хуугаарай. За бичи би чам ногоон болгоод, ногоон болгох гэж хүлээ гэ там нэлээ гэтийш. Ногоон болоотгоо гуртал. Э зүв. Oh no! Тот хэдүүлээ ялхаас өр сонголт байхгүй. Би ер нь мэдлэгээс геймерээс анилтаа гэж. Oh no! No! Амор штой. Аль? Мура. Хана морч нэ. Чи чи яах вэ? No, би төлхөр атсан явж байна. Шард төлхөр. Тага орон заяа. Okay. Дэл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 
гэж юу нь бол ноо баярта шарах шүгэнд орсон yes би зэ харалт нь байна за римач зарчих ёо за тэгээд дараагийн төгөлтөд тахиж бид нар орсон байна энэ болохоор халвин эдишн болоод амар гоё болцсон хе бой Мо. Чи харахгүй рүүнд орсон мэт үү? Эцэг амар гэрэлтэй шүү дээ. Тэнцэрээ цаах мохтой. Хөшиний гараа хөө. Air vent гээ ордоо бай надах руугаа. Ийгээ дараа дор air vent. Хөө. Чи одоо гадаа гарцсан байгаа. Ахаа. Эхэ бой. Гадаа гарцсан байт юм аа. Чи юу уструу орж өгөх үү? Аа. Эсвэл чи грил руу ор. Грил. Чи би цааг 108 дутж өгнө үү? Оо, хачу. Хачу чи. Ноо. Оо май гад, бурхан минь. Чи үр амир ягаад тийш цай бүр. Чи энэ чик харахгүй юм даа энэ. Ой. Окей. Гад.
та пипис ордыг ажиглацгаая. Оо ноо ноо. Ноо. Оппа. Хой хой. Чи хаал гонголгочлоо. Хой. Юу юу. Юу. Ийш оо гар гар гар. Ноо. Ой. Хе-хе, бай. Утаг штэ. Яля-ля-ля-ля, галтгоор орноо. Галтгоор орноо. Мен хог исав. Хой, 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 хой. Нашир, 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 нашир. Ноо, чи сава уучлаа штэ, үгүй. Янда. Мен жимс ит. Эй, итцээ. Үгүй. Хе-хе, бай. Зайлуу, ийш орно мэдүү. Чам би чам бэрцэн. Өчи өчи амчи багсаад байна өгөө. Тэний зөхөрөө. Yes, амчи ихссэн. Yes. Яа. Статус handsome as his father. Ара. Би чам цогчлоо шүү дээ. Өө чи би чам цогцоо. No, James, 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 James. James, James. Мэ. Эхэ. No, no, no. Чтан ч орч чадахгүй юм да. Хөө чи багсаад нүгөө юм чинь. Хөө. Хөө. Хөө тийм ээ штэ. Хөө. No. Where are you? Yeah, итцээ чи итцээ итцээ. Yes. Оо. Гэтэ дараагийн төгөл рүү орцгоё. Одоо би хүүхд толно. Оо, тэх юм бол арай ой. Тэх юм бол арай ой. Оо, ноо! Бач чи цаа, одоо чи зүр наа тавьчиха чи тэг зургатаар харж бай. Нэр зургатаар хар да. Зур зургатаа асаагаар харчих. Ноо! Ноо. Би зур гадаагаас тоглолоо, плиз. Ноо! Ноо! За, өрөндөөлөх. Би зур тоглоно. Энийг халтуулаад. Хой, хоппа. Яа, та би энэ дээр ингээл үүж энэ яриа тухтай байна. Оо, юбай юу бүүли. Энийг хийсэн чинь хаалганы эцэг юм уу тийм аваадна. Хоо би тоглож штэ. Би тоглоомор тоглож штэ чи болоо штэ. Төгөлтөр төгөлтөр тоглож штэ. За за. Багтаа багтаа. Яа лээ лээ лээ. Энийг өсгөө. Аа. Энийг өсгөө. Аа. На си блок хий. Нэ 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 нэ. Эрэ дэ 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 дэ. Энэ бол хүүхдээ хүчрхээ л хүүхдээ эрүүл сарвал чи зур намайг юус ганц ч удаа гадаа гаргасангүй. Чи ерд гарах юм тест. Гарах насан дээр очиог байна минийхөө. Но тэтрэрэ тэтрэрэ. Тэтрэрэ тэтрэрэ. Тэтрэрэ тэтрэрэ. Энэ арч юу гэсэн? No!
хойло зүгээр эн чинь ингээд байдгий л та. Ой, эн чинь. No, why are you bully? Яц ч юм аа. Нэ нэ нэ. Зүт. Yeah, no! Yo, я гарчсэн штэ. Йо. Йо. Би бүр арай зүрхсэн чи энэ зүрх. Матруугаар. No, why you bully? Окошо. Ок, no! За ремач дар бай. Нэ. Са яагаад л бай. Яа са яала. Чи жоот орж ирээд ихсэн юм бай. Зүр амар натсан. Орж ирэнгүүт чи яа яагаад л бай. Мөнгө орчихсон чи. Амар амар тав унтчихсан чи яагаад л аюу тоо. Nananananana. Да. Ау. What? Юугаар тоглох юм? Алтагаа ари. No. Хошир эд я. За хошир эд эд. Алтагаа алтагаа ари тэгээд. Алтагаа ари. No, no, no. Чи юу хүлдэж өгсөн ч яд яа. Би чам мэдэн шөө. Би чам мэдэн шөө. Хехе бай. Би боя. Боя. Боца. La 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 Hoi, hoi, hecho. Oh no! Come here! Eh, chamber hot. Chich, arakul hukht chute. Окей, галтгаар орсон. Аа, чамаа ийш оруулахгүй. Чи бүр энэ машин руу ор мэдөө. Унгаал. Oh no! No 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 no, chimps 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 chimps. Where is chimps? Ухаарай. Чи chimps уцуу. Итцээ, цоо болц. Оо, дахиад багасчлаа. No, альо банан эд минийх. Минийх банан эд манайха. Би банан дөрхө. Би банан ашилтай. Аа багт бах өксөр байгаа тийм. Гэ чи чи аави ашилтай байхгүй. Ма. Нар төлхөр өштэй. Машины төлхөр өнө, машины төлхөр өнө. Аа за одоо ингэж өөрийгөө шаналган байж уулах одоо ямар ч хэрэг үүдэг. Жимс, жимс дууссан. Оо! Аа байна байна. Би чам жимс өгцөө, ихцэн. Чи ихгүй. Би чам жимс өгцөн. Би чам жимс өгцөн. Оо! Yes! Цаг болцсон. Yes! Тэстэ энхүү бичлэг юм үзсэн та бүхэндээ маш их баярлалаа цаа тэлэр. Энхүү бичлэг маань үзээ та бүхэндээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авч дараарай цаа тэлэр. PB Sword-аас subscribe дараарай тэгээд. Тэ. Аха тэстэ. Баяртай үзэгчтэй peace out. Баяртай. Лайк мөн subscribe баяртай.